За нэг Оскарт орох гэж байгаа охид хүүхнүүд тэрийг үзэх гэж байгаа улсууд энэ төр зөвхөрсд. Энийг үлсэн. Ер нь их хөдөлгөөнтэй биш ингээд дандаа хүчлийн хамгаалтууд гарчихсан. Ингээл энэ тэнд замууд хаачихсан. Тэгэл ингээл ийм том тэрэгнүүд чинь ингээл битүү юутай. Нөө жүжигчд энтрээс суулгал явчихдаг бол та. Ингээл цагдаа нар хамгаалтанд гарчихсан. Бидний цагдаа нар ер нь ингэ зам дээр нэг харагддаг одоо энэ засвар хийж байгаа дээрээс нь өнөөдөр Оскарын шагналыг гард төлөлтөд явагдах гэж байгаа учраас энэ тийм цагдаа нар их гарсан байна. За ингээд нэг хар тэрэгнүүд чинь зүгээр том хар тэрэгнүүд их олон болжээ. Гэрлүүгээ явдаг юм гэж бодсон. Энэ хавийн бичлэгээр жоохон хиймээр санагдаад явчлаа. Та нарт бас үзүүлээ өнөөдрийн яг Оскар болж байгаа өдөр Холливуд бульвард энэ Лос Анжелесын баруун хойд хэсэг ер нь ямар шиг байна вэ гэдгийг харуулъя гэж бодлоо. Энэ яг дашрамт хэлэхэд эднийхэн дулаах учраас гэдэг юм уу байшин барилганыг их аягт цутгалт хийдэг. Энэ харин цутгалттай юм байна. Голдуу юуны суурийн цутгачаал дээшээ модон хийцээр явчихдаг шүү дээ. Энэ бас модон хийц гадналаар нь явна. За ишиг явна да. Энэ жил энд нэлийн бороо орох байгаа. Ер нь өвөл их олон бороо ордгүй юм гэсэн. Тэгээ энэ жил ерөөсөө юм л бол бороо орол 3-4 хоног үргэлжлээл байгаа. Саяны өнгөрсөн 2-3 хоног бас зөндөө их аадар орсон. Өнөөдөр бүрхэгдүү тэгтээ бороогүй байна. Цагтаагийн машин тэгж юм да. Цагаан алагтай. Тоноглол моноглол гэж хэлсэн. Янз бүр юм байдаг шүү дээ. Хоолны газрууд нэг энгийн нэг том гэлцэл болсон юм байдгүй. Тэгсээр нэг тийм айдагаан халуун дулаарчтай тийм байдаг. Урд хойно камертай тэгээд эднэр өстө өвч бүрэн компьютер жиж бүх юмнууд нь аюух тоноглол сайтай байдаг. Энэ болохоор Ford байна. Тэгэл хамгийн хүч сайтай хурдтай машинууд л байдаг багтаа. За энэ рүү ингэж өгөхөд энэ машинуудыг жоохон оройс аваадах. За
Энд нэг нөхөр мөнгө өгөөч гэд. Гэт бичиг барьчихсан бас сууч. Энэ аятайхан хорооллуудаар ерөөсөө юм эзгүй нохой гэж байдгүй. Амьтны нөгөө цагдаа ирээд аваад амьтны эмнэлэг мэмлэг асардаг газар нь хүргээд өчтдөг юм шиг байна. Тэгээд дараа нь хүмүүст өргүүлнэ гэж ярьдаг. Тэгэл эзэнтэй болгоод хүн амьтанд өргүүлээд өчтдөг юм шиг байна. Энд нэг юм нөхөр. Энд юу юм бэ? Mercedes CLS гэнэ. Энэ Beverly Hills гэдэг нөгөө цалин сайтай, царай сайтай гэдэг шиг юмараа сайн чинэлэг дүүргэн л дээ. Тэгээд энэ хавийн машин дээр тийшээ нөгөө оддууд маань явцлалд оролцоход ер нь явцгаалсан юм шиг байна шүү. Түрүүн чи нөгөө цагдаа гараад зүгээр битүү хар тэрэгнүүд тэгэл битүү гоё дайшинзтай хүүхнүүд машинтаа сууцгаагаал энэ төр байсан штэ. Юунаас буудлаас нэг өөр газруудаас ирээд эдгээр чинь дөхөж ирээд буудлаа байрлал. Тэгэл энэ ёслол мөслөлдөө 50% оролцсон юм шиг байгаа юм. Яг энэ Америк дотроо болохоор онгоцны билет нь жоох эртний авахд бол бас хямдах юм байлээ. Би л санд руу аваад би Вашингтон руу нисэхэд $400 төлж исэн. Тэгээд эртний шиг авчихлаар $100 энэ болчт юм байл шүү дээ. Тэгэл юу юм бэ? 350 мянга төгрөг гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бас харьцангуй гайгүй байна шүү дээ. Маш өндөр цалин орлоготой газар гэхэд бол онгоц юм жоох эртний аваад яачихлаар тэгэл юмнууд нь гайгүй юмтхан ногтчдаг юм байл шүү дээ. Эрт захиал байдаг. Энэ усан онгоцны аялал тэгэл энэ богомогон энэ онгоц онгоцоор их нэсцгэн тэр нь бас хурдан түргэн энэ их эрч хүчтэй хурдтай хөгжилтэй холбоотой ахaltaа ярав сандрууд маньяасан ч хүртэл ингээл машина барайл явах хэрэг эхэлж амсгаадаа бас л болвол гიშгчих гэл энэ төр байх юм биш үү. За ийшиг энэ нөгөө буудлын маань байгаа. Энэ буудлын руу чинь л одоо нөгөө хүмүүс чинь энэ буудлаас чинь л гарч яваад л Beverly Hills гэдэг буудал гэдэг юм бичгнэж хат. Хүмүүс гаргачихсан гэдэг гой ховцтой өгтөд хүмүүсийг тосож авч өдөж мордуулж яслал маслал руу тэгж штт. Энэ далбаанд бас их учир байдаг. Далбаа бол хүмүүсийн эх орноороо бахархах бас эх орон сэтгэлгээг нь бас юу яа тийм шиг санагддаг юм аа. Их өөргөж сэргээд юм шиг санагддаг. За ерөнхийдөө оддууд маань юу яачжээ. Энд бас нэг үг хар дээр одоо явах гэж нөгөө ёслолд явах гээд ингээл Tesla байна. Бас манайхан ч бас их хоцрогддог юм биш үү. Том хар тэргэндээ харагдахааргүй хар тэнаж авал тэгэл давхицгаад гэж штэ. Эдгээр ч бас яг л тийм л юм байна. Гэхдээ том тэргэнүүд нь бол Америкуудад ер нь би их энгийн тэгээд аль болох биендээ чөлөөтэй юм өмсөж бензин баг иддэг унаа унж энгийн эрүүл хоол иддэг энэ төр гэж боддог. Бас яг юм ёслол бас юм шаардлагатай газараа бол ийм хаалттай бас эрхэмсэг дээдсээр байлгүй явахтай уусаа эрхэмсэг дээдсэл юм чинтэй бурхан байна. За ингээд та бүхэндээ өнөөдрийн Оскарын ёслолыг үзэж сэтгэлийн таашаал авч баяр цэнгэлтэй энэ үчиг өнгөрүүлээрэ гэж хүсэдэ төр бичлэгээ завсарлаа. За энэ хүүхэн бол өстой супер гоё л байна даа шүү. За оддууд ирж энд их буусан байгаа шүү. Beverly Hills-ийн бодолтой. За түр баяртай. Баярлалаа үзсэнд. Юун дээр YouTube хуудсан дээр минь лайк, subscribe дараад хонхыг болвол дарчаад комент үлдээхийг бодоорой. Тэгээд та бүхэнд би илүү бас цаг үе хоцрогоогүй шин сонин сайхан мэдээллүүд бас
сэтгэл сэргэм сайхан видеонууд оруулахыг хичээнэ. За түр баяртай.